сайн уу? За өнөөдөр та нартай зариулаад ном унших завгүй болон боломжгүй байгаа хүмүүстэй зариулаад амжилтын тайран номноос дахиад хэсэгхнийг уншиж өгөхөөр бэлдсэн байна. Тэгээ өнөөдөр энэ номыг би өөрөө бас хэд хэд уншлаа. Яг энэ унших хэсгээ. Тэгээд надад энэ хэсэг нэг таалагдсан учраас та нарт бас уншихыг хүслээ. За өнөөдрийн миний сонгож авсан хэсэг нь болохоор өөртөө үнэнч байх. Өөрөөртөө үнэнч байх. За, утасныхаа дугаар чадахгүй бол давхар дуурайад байна. За, олон юм ярилгүй шууд намаа уншаад явъя. Өөртөө үнэнч байх. Өөртөө үнэнч бай. Өөрөө өөрийгөө ойлгох хүн зөвхөн та. Хүний амьдралд шалтгаан шалтгаан мундахгүй их. Зам муутай учир биеийн тамираар хичээлдэггүй. Болж бүтээгүй амьдрал хүсээгүй хувь заяандаа гутраад арих дарс уудаг. Ажил ихтэй учраас хүүхдэд баг анхаардаг. Гэх мэт шалтгаан шалтгаан хүний амьдралд олон бий. Амьдралдаа хүссэн бүхнээ үгүйсгэснээр сайн сайхан амьдарч чадахгүй. Үгүйсгэсний уршигаар хүсээд байгаа эрүүл чирэг бий билдэр сайн сайхан нөхөрлөл эсвэл санхүүгийн эрх чөлөөгөө олж авч чаддаггүй. Хэрвээ үнэхээр энэ бүгдийг хүсэж байгаа бол шалтак тоочхоо одооноос эхлээд зогсоох хэрэгтэй. Өөрийгөө хүлээн зөвшөөрсөн хүн өөрийгөө өөрчилж эхэлдэг. Тухайлбал, алдаа дутагдлаа мэдэж түүнийгээ хүлээн зөвшөөрсөн тохиолдолд хүн өөрийгөө өөрчилж эхэлдэг. Жишээ нь, завгүйдээ биеийн тамираар хичээлэхгүй байгаа юм биш. Юрд дургүй учраас л дасгал хийдэггүй гэдгээ хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Бодит амьдрал дээр биеийн тамираар хичээллэх дуртай хүн цөөхөн бөгөөд эрүүл чирэг сайхан бие бэлтгэртэй болно гэдэг эцсийн үр дүнг нь мэддэг учраас л биеийн тамираар хичээлдэг шүү дээ. Амьдралдаа сэтгэл хангалуун бас байдаг учраас арх уугаад байгаа юм биш. Амьдралын элдв бэрхшээлээс зайлсхийдэг учраас зовлон бэрхшээлээ мартахын тулд бас зугаа цэнгэлд дуртай учраас арх уудаг гэдгээ хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Ажил ихтэй болоод хүүхдэд анхаарахгүй байгаа юм биш. Ажлаа тараад хүүхэдтэйгээ зууралтанд гэхээр залхуу тань хүрдэг учраас л анхаарал тавьдаггүй гэдгээ хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Ингэж хүлээн зөвшөөрснөөр бодит амьдралтай нүүр тулж нөгөө тоочод байгаа шалтгаан шалтгаан худал гэдгийг мэдрэх болно. Үүнийг мэдэрснээр амьдралаа өөрчлөх шийдвэр гаргаж, цоо шин цоглог ирээдүйн хаалхыг нээнэ. Шалтгаан тоочиж өөрийгөө хуурсан энэ амьдралаараа хэр удаан амьдрах вэ та? Та өөрөөсөө доорх 3 асуултыг асууж, маш тодорхой хариулахыг хичээгээрэй. 1. Ач амьдралд өнөөдөр яг юу саадуулж байна вэ? Та юунаас залхаж ямар юмд гутарч байна вэ? 2. Та амьдралдаа юу хүсч, юуг өөрчлөмөр байна вэ? 3. Шалтгаан нь юу вэ? Үүнийхээ төлөө яамаар байна вэ? Хийх шалтгаан гаргаснаар хийхгүй байх шалтгаанаас өөрийгөө аварна. Хэрвээ таны амьдралд мөнгө төгрөгний асуудал байгаа бол зүгээр л надад мөнгө хэрэгтэй байна гэхийн оронд мөнгөтэй болмоор байгаагийн шалтгаан нь юу вэ? Мөнгөтэй болчихвол яах вэ? Мөнгөтэй болохын тулд юу хийж чадах вэ? Бас юу хийж сурах вэ гэдгийг тодорхой болгох хэрэгтэй. Ерөн амьдралд цаад бэрхшээл байна гэдэг өөрөө маш сайн хэрэг юм. Яагаад?
Яагаад гэвэл энэ цаад бэрхшээл ураг шалахуулж, дээш ахиулах гол хөдөлгүүр нь болж өгдөг. Надад эрхчлөө хэрэгтэй байна, би амармаар байна, амьсгаа авмаар байна, бухимдлаа гаргамаар байна гэхийн оронд дээрх гурван асуултыг өөрөөсөө байнга асууж байх хэрэгтэй. Тэгээд өөрийнхөө өгсөн хариултын дагуу хийхэр төлөвлөсөн зүйлээ тэр дор нь шууд хийдэг болж сурах хэрэгтэй. Жишээ нь сэтгэл санааны дарамтаа салмаар байгаа бол дасал болсон амьдралынхаа хэв маягаас салах хэрэгтэй. Нэгэн хэвийн орчин, амьдралын нэгэн хэвийн хэмнэл, нэг хэв маяг хүнийг улам назгайруулдаг. Өөрийн мэдлэгүй анхаарал төвлөрүүлээд байгаа тэр юмаа өөрчил. Хийх гэсэн юмаа шууд л хий. Шалтаг хайж олох зав битгий гарга. Надад эрхчлөө хэрэгтэй байна гэд суухын оронд шийдвэр гаргаж, үйлдэл хийж, жинхэнэ эрхчлөөгөө олж авах хэрэгтэй. Сул дорой нэгэнтэй өөрийгөө бүх харьцуул. Учир нь өөрийгөө ядарсан дорой хүнтэй харьцуулчаад би ч тэгтлээ их мууцсан юм алга байх шүү дээ гэсэн дүгнэлтэнд хүрч магадгүй юм. Ингэснээр өөрийнхөө үн цэнийг алдна. Магадгүй хавь ойрынхоо хүнтэй харьцуулахад та арай илүү юм шиг санагдаж, тийм ч учраас сэтгэл санаа тайвширдаг байж болно. Гэвч яг л тэр хэмжээндээ, яг л нөгөө хүмүүстэйгээ, яг л нэг газраа эргэлдээд байвал амьдрал огтхон ч өөрчлөгдөхгүй ба өөрийнхөө хүссэн амьдралыг хизээч олж авч чадахгүй гэсэн үг. Боломжгүй гэдэг үгэнд бүү хурд, ялагдалт бүү итэг. Энэхүү өөрийгөө хуурсан амьдралын хуурмаг хэв маягаас одооноос салж бодит амьдралдаа орж мэдэрч бас өөрчлөлт хийж эхлэх хэрэгтэй. Санаж яв. Өөрийгөө өөрчлөнө гэдэг нь өөрийгөө таньж мэдхийг хэлнэ. Өөрийгөө өөрчлөнө гэдэг нь өөрийгөө олж авахыг хэлнэ. Шийдвэр гаргасан тэр мөчөөс таны хөрөх ёстой газрын зам тавигдаж эхэлдэг. Хүсч байгаагаа олж авахын тулд эхлээд шийдвэр гаргах хэрэгтэй. Зарим тохиолдолд шийдвэр гаргахад эргэлзээтэй хэцүү байдаг. Тийм ч учраас ихэнх хүн шийдвэр гаргадаггүй. Цаана байгаа дуугийн жоо хаясхай гинэ. Чанга очоос дагаж дулаад ном сонсохгүй юм. За, жишээлбэл ямар нэг юм хийх гэснээ хийх үү, болох үү гэж боддог. Хий гэхээр олон янзын яана, яана гарч ирж зогсоодог. За, болио гэж бодохоор хийх нь дээр шим шиг санагдаад бүр эргэлзэж орхих юм би. Бидний оюун ухаан хязгаарлагдмал учраас альваг хязгаарлагдмал өнцгөөс харж байдаг. Тийм ч учраас бид их эргэж буцдаг. Тийм ч учраас бид шийдвэр гаргаж чаддаггүй. Эргэлзэж огт болохгүй. Эргэлзээ гайхамшигыг хаадаг. Заримдаа бид шийдвэр гаргах таатай нөхцөлийг бүрэлдэхийг хүлээсээр байдаг. Үнэн дээр бол амьдрал төгс биш учраас тийм нөхцөл байдал хизээч бүрэлддэггүй. Харин ч цаг хугацаа өнгөрсөөр өдөр хоног сар жил урссаар нэглэмэтгэд 1, 5, 10 жил өнгөрсөн байдаг. Бид цаг хугацааг буцааж чадахгүй учраас тэр үед хийд имийл харамсах хэрэг гардаг. Тиймээс шийдвэрээ шууд гаргаж байна. Хэрвээ таны гаргасан шийдвэр санснаар болоогүй бол дахиад л шийдвэр гарга. Сансандаа хүртэл шийдвэрээ дахин гаргах хэрэгтэй. Амжилтанд хүрнэ гэсэн шийдвэрээ яг одоо гарга. Ихэнх хүн амжилтанд хүрэх баян чинээлэг болох шийдвэр гаргадаггүй учраас ядуу хэвээрээ үлддэг. Брэйн Трейси зохиолч уран илтгэгч хүн гэж хэлсэн юм байна. Амьдралаа өөрчлөхийн тулд амьдралаа өөрчлөх шийдвэрээ эхлээд гаргах хэрэгтэй. Хэрвээ шийдвэр гаргаж чадахгүй байгаа бол санаа зовлтгүй. Цаг агаар таны хүрээлж буй нийгэм, орчин тойронд байгаа юмс, хүн зон, цаг агаар хүртэл хүссэн үсээгүй ямар нэг шийдвэрийг таны өмнөөс гаргаад өчгдөг. Гэхдээ
та үүнийг хүсэхгүй мэдээж лавтай. Хүн амжилтанд хүрэх, амьдралаа өөрчлөх шийдвэрээ шууд гаргахын оронд яагаад амжилтанд хүрэхгүй байна? Яагаад миний амьдрал санснаар болохгүй байна? Хажуу зөвлөө туслаад өгч хүн байсан бол арай л өөр байх байсан да гэх мэтэр гомдлоо. Шалтак тоочхоо яг одооноос зогсоо. Ямар хүн болмоор байна? Ямар амьдралаар амьдрмаар байна? Сэтгэл санаагаа түүндээ төвлөрүүлж шийдвэрээ гарга. Та хаанаас үүсч, хаанаас ирсэн огт хамаагүй. Хамгийн гол нь хаана хүрэх, хаана очих тань л хамгийн чухал. Таны боловсрал, мэрэгжил, хитвчний нэмгэн зузаан, нийгмийн гарал амжилтанд тань хүрэхэд огт хамаагүй. Тиймээс би ийм л хүн болох хүсэлтэй, миний амьдрал ийм л байх ёстой, миний гаргасан шийдвэрийг хинч юу ч зогсоож үгүйсгэж чадахгүй гэж бат үнэнчээр зогсож чадсан тохиолдолд л амьдралаа өөрчилж, сайжруулж болно. Хэрвээ шийдвэр гаргах нь тийм хүчтэй, тийм чухал юм бол яагаад хүн бүр шийдвэрээ шууд гаргадаггүй юм бэ гэж та бодож магадгүй. Яагаад гэвэл хүмүүс чин сэтгэлээс шийдвэр гаргаж чаддаггүй. Гаргасан ч энэ биелэхгүй байх. Ямар ч үр дүнд хүрэхгүй бол яана гэж айдаг учраас хатуу шийдвэр гаргаж чаддаггүй. Зарим хүн чин сэтгэлээс шийдвэр гаргаж хэрэгжүүлэхийн оронд зүгээр л ингэх юмсан, тэгэх юмсан гэсээр хамаг цаг авардаг. Иймэрхүү үгсийг шийдвэр гаргаж үйлдэл хийх явцдаа бүү гарга том садаа болдог. Усан сэлмээр байгаа бол ус руу шууд өсөр. Газар дээр байснаар та сэлж сурахгүй. Брюс Ли хэлсэн байна энэ сайхан үгийг. Усанд сэлмээр байгаа бол ус руу шууд өсөр. Газар дээр байснаар та сэлж сурахгүй. За ингээд энэ сайхан үгээр уншсан 5 нүр уншсан байна. 5 хуудсыг уншсан байна. 5 нүрийг ингээд УК төмрийн бичсэн амжилтын тарын ном та бүхэн таалагдсан байх гэж бодож байна. Илүү ихийг уншихыг хүсвэл энэ ном хатаг үл зарагдж байгаа. Хүсэх юм бол та бүхэн авч уншиж болох байха. Тэгээд энэ номыг унших юм бол ганц энэ ном гэлтгүй иймэрхүү нөгөө өөрийгөө сэтэлжүүлж өдөөж өгөх номнууд унших бол урам орно, зориг орно, шийдвэр гарна. А хитрхийн их уншчихлаар нөө дараа нь хүмүүс нөхөж үзэхдээ дутуу үзчихэж магадгүй, гүйцэж үзэхгүйж магадгүй. А тэгээд би нөө өмнөх бичлэгэн дээрээ дутуу яриад тастаа зөрчихсэн. Тэгээд нөө хүмүүс гүйцэгээд яриачаа гэдгийгсэн байсан. Тэгээд би амар баяртайгаа энэ бичлэгийг хийгээд манай хамаатны дүүнэр хүртэл үздэг болсон мэлээ. Тэгээд амар баяртайгаа манай хамаатны дүүнэр үздэж байгаа гэсэн, манай хамаатны эгчнэр үздэг болсон мэлээ. Миний ээж үзэж байгаа. Тэгээ улам гой урам орж байгаа. А өмнөх хүчлэг дээр нэг юм ярих гай мартцсан. Би хоёр эмэгтэй хүн таньдаг, хоёулаа гадаад. За нэг нь болохоор өдрийнхөө хоолны талаар одоо өдрийн амьдралын ерөөсөө ямар хоол хийх үү, ямар хувц авах үү? А ямар хувц өмсөх үү? Өнөөдөр амар ийм нүнд жижиг сажиг энэ амар их цаг хугацааг үрдэг. А миний таньдаг нөгөө нэг нь болохоор хоёлаа шивэд хүн. Нөгөө нэг нь болохоор амар их тийм юмнуудыг тоодгоо. Ер нь бол ингээл гэр нь хөвлөрсөн ч ер нь бол тоодгоо. Өөрийнх нь юусоо боддог юм нь. Би яаж сайн сайхан амьдрах вэ? Би яаж эрүүл уртуудаа амьдрах вэ? Би тасгал хийх хэрэгтэй гэх мэт зүйл юм боддог. Тэгээ би ингээд нөгөө хоёр таньдаг шивэд хүнээсээ ингээ харж байгаа ботсон л доо. Хүмүүс хитрхийг ахгүй юм да анхаарлаа төвлөрүүлээд тахлаар энэ цагийг амар их үр юм шиг байсан. Тэгэд ахгүй зүйлдээ хит их анхаараад тахлаараа
амьдралынхаа хайрын цаг хугацааг ямар хоол идэх вэ, ямар хувц өмсөх вэ, хувцас авах, гэрээ сэвэрлэх, гэр муухай олчиж энийг идэх чигээд үрээд тах шиг санагддаг. Тэгтэл болохоор өөр ингээд хүмүүс болохоор огт тэрнээ санаа зовхгүйгээр өөртөө аль болох ингээд эвтэхэн гясгэс хоолоо гээл идэжтэй гял хувцас энийг нэг тийм гол төлөв болгодгүй. Өөртөө яг тэрнээс бусад яаж сайхан амьдрах вэ? Яаж өөрийгөө эрүүл сайхан амьдруулах вэ? Яаж бусдад туслах вэ гэдэгтээ цаг зав гаргах нь илүү үр дүнтэй юм шиг харагдсан. Гаднаас ингээд хоёр хүнийг ажиглахад нэг хүн амир өөр бүтээл муутай, нөгөө хүн аяа өөр бүтээлтэй санагдсан. Тэгээ тийм болохоор хүмүүсээ ахын зүйлдээ хитэх битий анхаараарэ. Мэдээж хүн эрүүл сайхан амттай хоол унд идэх цэвэр цэмсгэр байх нь байх ёсны. Гэхдээ бүх насаа ингээд хитэх битий тэгэж ахын зүйлдээ төвлөрүүлээрэ гэж уриалмаар байна. За ингээд бичлэгээ дасгая, баяртай.